Menine türeden Menine türeden Hoykistan Menine türeden Covid dertlim dolch Ol sorun samrashaga Ortak sport ihin şutun zurtak gamrashaga Эдийн засаг маань илэгч үгүй шамраашаага Утаж байхад нүхтүү дарга дагаж намраашаага Сошиал медиа хэрэглэн гэж бантан холиошаага Хаан хатан юу-юу бараг цагаан солиошаага Авьяску пистакотыг бацаанууд нь шүтэшаага Дургүй юмаа хүртэл муулан-муулан үзэшаага Зарим гаруудын сэтг хүн бүр мүзэшаага Сурч боловсохын орон зүгээр гүзэшаага Чаддаг чимшиг нэгнээ зодон цохон дүдөө шагаад Хотын соил ярин гэхтээ бүгд хөдөө байгаа Миний инээ түрээдээ Миний инээ түрээдээ Миний инээ түрээдээ Хуй пиздам Миний инээ түрээдээ Амир хайрин дучин авгаа хүүхтээ зодоо шагаа Ариун цагаан антин клипиндээ тоглоо шагаа Даргын бүхсийг долоож карьер мэрээр үсөө шагаа Нүгөө залруудасаа улсын хөгжил хүсээ шагаа Дулдаг хүмүүс өргөө рэпер химээ нэрлээ шагаа Тоцоогоош төлдөг хүн байж баяны дүүрийг ширлээ шагаа Шудраг ёсыг нэхэн амир лаг юм ярээ шагаа Таван цаснаас хямдаар үзэл бодлоо зараа шагаа Хатамж үгэн гэвэл бүгд баярлаж хөрөө шагаа Ажил хийдэг хүмүүс улам бүрэл цөрөө шагаа Татвар төсвийн мөнгөөр тэтэг үрээ дүйлээ шагаа Өнөөдөр инээж яваад маргааш бид нар үйлээ шагаа